За хууль санаачлагч санс нэг зүйл асуугаа тий. Тэгэхээр энэ хувь хүний мэдээллийн нууцыг хадгалахтай холбоотой эрх зүйн харилцааг зохицуулах томоохон хууль орж ирж байна гэж ойлгож байна. Тэгэхээр яг хөө зүгээр сүүлийн үед олон нийтийн сүлжээ нэлээд мундаг хөгжсөн. За бас иргэд олон нийтийн дунд энэ олон нийтийн сүлжээний мэдээллүүд их хүчтэй нөлөө үзүүлдэг юм л болчлоо л доо. Янз бүрийн мэдээллүүд явах юм. За тэгж идэл энэ тэр мэдээллүүд ялангуяа хувь хүнтэй холбоотой мэдээллүүд нь одоо төрийн байгууллагуудын эрхлэг асуудлыг хүрээний тухайн хувь хүний нууцтай холбоотой мэдээллүүд л гараад яваад байгаа харагдаж байгаа байхгүй юу? Хаанаасаа тэр мэдээллүүдийг авдгийн? Энэ чинь одоо амьдрал баян юм. Янз бүрийн зорилгоор одоо хувь хүний мэдээллүүдийг задруулдаг юмнууд харагдаж байна л да. Одоо жишээлхэд аж ахуй нэгж байгууллагууд тодорхой тендер сонгон шалгалтуудад орохдоо бие биенийгээ намнах зорилгоор гэдэг юм уу, одоо зах зээлийн зарчмаараа явдаг, одоо чөлөөт өрсөлдөөний зарчмаар явдаг ийм тодорхой төрлийн ажил юм уу, үйл ажиллагаанд одоо өрсөлдөгчийгээ одоо нэр хүндийг унгах зорилгоор ч гэдэг юм уу, янз бүрийн зорилгоор ийм хувь хүний мэдээллүүдийг ингээ гаргаа явж идэг. Тэр мэдээллүүд хаанаас гардаг вэхэр энэ төрийн байгууллагуудаас, яг тэрийг хариуцдаг байгууллагуудаас л мэдээллүүд гараад байна гэдэг ийм хардлагууд байгаад байдаг юм л та. Мэдээж тодорхой мэдээллүүд одоо мэдээлэл хувь хүнтэй холбоотой мэдээлэл авах эрх бүхий субъектууд бол мэдээлэл аваад явна. Тэгжээл тэр мэдээллүүдийг авах эрх бүхий субъект биш их сурвалжуудаас энэ мэдээллүүд гараад байдаг л одоо тэр нь бас нийгэмд одоо тодорхой хувь хүмүүсийн ахуй амьдралд нэлээ сөргөөр нөлөөлдөг, за нэлээ хохироодаг ийм юмнууд гараад. За эрх мөхсөр Андан Бэрлэн Баатар үүг нэмэлт нэг минут. Тэгэхээр энэ сүүлийн үед Нямбаатар сайдаас нэг зүйл асууя. Энэ хуулиар одоо сүүлийн үед янз бүрийн аппликейшнуд гарч ирж байна. Ялангуяа арилжааны зориултаа. Тэр аппликейшнийг бүглэхийн тулд хувь хүний янз бүрийн мэдээллүүдийг авдаг болж байна. Биометр одоо гар хурууны ХНС гэсүүлээд нүүр таних програм гэдэг юм уу, тэгэл янз бүрийн мэдээллүүд. Тодорхой нэр бүхий одоо олон том хүнсний дэлгүүрийн сүлжээ, хөнгөлөлтийн карт өгөхдөө хурууны ихе машинерийн мэдээллүүд энтер авч штэ. Энэ болж байгаа юу гүй юу? Одоо нэрийг хилээд явах бас бизнесийн нэр хүндийн асуудал өөрснөө мэдж байгаа. Манай олон үйлчлүүлэгч нар тэгж авдаг баг. Тэгэхээр энэ болж гинүү гүй юу? Тэгэхээр иймэрхүү юмнууд энэ хуулийн хүрээнд зохицуулагдах уу гүй юу гэдэг ийм нэг зүйл асуугаад. За хууль зүйн дотоодрийн сайд эрхэм гүшүүн Хөшгөөгийн Нямбаатар хариулна. За би Баатар үлэг гүшүүний асуултанд хариулъя. Энэ хуулийн одоо хамгийн гол том зорж байгаа зүйл бол хувь хүний мэдээлэл, хүний имзэг мэдээлэл, биометрик, генетикийн эрүүл мэндийн мэдээлэл зэргийг хэрхэн яаж хамгаалах вэ гэдэг энэ зохицуултыг оруулж ирж байгаа. Энэ хууль хэрвээ батлагдвал томоохон одоо сүлжээ дэлгүүрүүдэд хөнгөлтийн карт байдлаар хүний биометрикүүдийг цуглуулж байгаа энэ бүх мэдээллүүдийг хууль хэрэгжүүлэх хүрээнд төрийн тусгай байгууллагууд очиж одоо авч устгах, энэ биометрик мэдээлэл зөвхөн төр хадгалагдах байдлаар зохицуулах гэж байна. За бид нар биометрикийг цаашид ер нь бол их өргөн хүрээтэй ойлгох ёстой юм лээ. Бидрийн хуулийг боловсруулж байхад бас тийм зүйл ажиглагдсан. Жишээлбэл хүний алхаа явдал, хүний нүдний одоо энэ хараа торлог, нүүрний ерөнхий хэв, чихний омог гэдэг их олон зүйлүүдээс гадна сүүлийн үед манай урд төршид энэ хүний суцаар гүйж байгаа цусны хурдцсан өөрөө дахин давтчихгүй биометрик шинжийг агуулдгаа гэж үздэг юм байлээ. Тэгэхээр цаашид юу вэ энэ биометрик мэдээллийг төр хувийн өвчлийн тийм шаардлагагүй тохиолдолд юу авахааргүй зөвхөн төрд хадгалагдахаар болж байгаа. За биометрик төр түшгэлсэн бид нар бас нөгөө Монгол Улсын иргэний 12 оронтой дугаараар энэ хүнтэй холбоотой бүх мэдээлэл төрд нэг ийм дугаар дээр хадгалагдана. Нийгмийн даатгал, татвар, одоо оршин суугаа байдал, боловсролын байдал бүх зүйл энэ төрд өөрө хадгалагдана. Энийг нь төр хамгаалах үүрэгтэй. Төр өөрөөс нь энэ мэдээллийг дахин дахин шаардах ёсгүй гэдгийг энэ нийтийн мэдээллийн тухай хууль, хувийн мэдээлэл хамгаалах тухай хуулиар бас давхар зохицуулж өгөхийг зорж байгаа. Тэгэхээр дэлгүүрүүдэд хадгалагдж байгаа энэ биометрикүүд бол цаашаа одоо
үгүй болно. Энэ цаашаа урхагтай гемтргийн газар энэ хүний биометрик мэдээллийг хуулбарлаад тавьбал бас асуудал үүснэ. За одоо